coming up in just too good to be true. Can't take my eyes off of you. You'd be like heaven to touch. I wanna hold you so much. At long last, love has arrived. I thank God I'm alive. You're just too good to be true. Can't take my eyes off of you. Part of the way that I stand, there's nothing else to compare. The sight of you leaves me weak. There are no words left to speak. But if you feel like I feel, please let me know that it's real. You're just too good. 오야마 오치카라. Can't take my eyes off you. Poin karotsa. Би маш ацтай эсвэл маш ацгүй хүн байна. Танихгүй хүн татагдаж юу болохыг хинч мэдэхгүй түүнийг сонирхож байдаг. Ямартай энэ маргад эртний нохоо оролттой бүсгүй надад ямар нэгэн сайхан мэдрэмжийг төрүүлсээр л. Дэлхийн дэвшилтэд гурвалсан үйлчлэгийг танилцуулдаг энэ вижн шилэн гэрэлтэй сүлжээ. Love is a word I don't understand. The simplest sound, four letters. Whatever it was, I'm over it now. With every day, it gets better. It gets better. Энэ хөөрхөн амтд өрөвдөлтэй юм аа. Болдог бол бүгдийг нэг гэртээ авчираад тухтай амьдруулах юмсан. Бид л ямар хөөрхөн нохоо вэ, яасан халтар нохоо вэ гэж тэднийг гадаа төрхөөр нь ялгадаг болохоос биш. Тэд хизээж эзнээ хөөрхөн, муухай, баян, ядуу гэж ялгадаггүй шүү дээ. Арай ч юм зүйл болно гэж бодсонгүй. Түүнд ямар нэгэн хутлаа зүйл хэлээгүй. Түүгээр тоглоогүй. Зүгээр л сэтгэлээрээ зүв боловсон хамгийн сонгодог аргаар л хариулчихсан. Гэтэл ажлын хүмүүс мэдчихээд байх юм. Бүр үйлчлэгч гэж хүртэл мэдчихсэн байна гэж. Ер нь энэ ажил өгт харах. Үнэхээр алга. Зүгээр л гарах мэн.
бүсгүй яг өмнөх шигээ кафед ирлээ. Түүний харах сайхан байна. Харин түүний царай нэг л гонхтой байх чинь. Юу бас нэг түүнээс асуумар санагдаж байгаа ч. Жаргалыг бэлэглэж чаддаг гэдгийг надад ойлгуулсанд баярлалаа. Түр хүлээгээрэй. Сайн байна уу? Холливуудын кинонд ийм юм гардаг байх та. Чиний тухай бодох болгонд нэг цэцэг ургадаг байсан бол би насан турш та цэцэрлэг төрөлнгөр аялах байсан. Дүрүүлж хөхийг минь хүлээсэн үү? Хонгор минь бидний хайр дуурлаа. Хорво бүхэлдээ өмбад. Хари болсон хамтдаа саатан. Сар шигхэн марцсан байв. Субтитры сделал DimaTorzok.